За их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газар эдийн засгийн хараат бус бие даасан байдлыг бэхжүүлэх цар тахлын дараах эдийн засгийн сөргөн нөлөө бууруулж төр хувийн хөвшил хөрөнгө оруулагчдын идэвхтэй түншлэл тулгуурлан хөгжлийг хязгаарлаж байгаа 6 багц асуудлыг цаг алдалгүй шийдвэрлэх зорилгоор эдийн засаг дэд бүтц болон төрийн бүтээмжийг сайжруулах дунд хугацааны зорилтод хөтөлбөр шин сэргэлтийн бодлогыг дэвшүүлсэн байдаг. Уг 6 багц бодлогын нэг болох бомбын сэргэлтийн бодлогын хүрээнд 4 чиглэлээр ажлууд хийгдэхээр төлөвлөгдсөн бөгөөд дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. 1-дүгээрт бомбуудын хатуу зөвлөн дэд бүтцийг хөгжүүлэн ачаа болон зорчигч нэвтрүүлэх хүчин чадлыг дээшлүүлж экспортыг нэмэгдүүлэх зорилтын хүрээнд дараах ажлуудыг хийж гүйцэтгсэн байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалт болон бүгд найрамдах хятад ард улсын буцалдгүй тусламжийн санхүүжилтээр замын үд бомт, гашуун сухат бомтуудад өргөтгөл шинчилэл, барилга угсралтын ажлыг бүрэн хийж дуусган ашиглалтанд оруулсан байна. Замын үд бомтын шинээр бүтээн байгуулагдсан зорчигч тээврийн цогцолборт импортын тээврийн хэрэгслийн 8 гарцыг 20 экспортын 4 гарцыг 24 болгон нэмэгдүүлсэн. Мөн иж бүрэн инженерийн дэд бүтц, шугам, нэгдсэн удирдлагын төвтэй холбогдсон орчин үеийн хяналтын систем бүхий тээврийн хэрэгслийг автоматар бүртгэх ухаалаг гарцууд, өндөр хүчин чадлын автэрэнтхэн болон бусад хэлийн хяналтын тоног төхөөрөмжүүдийг суурилуулснаар зорчигч болон тээврийн хэрэгсэл түргэн шуурхаа нэвтэрч иргэд ая тухтай орчинд үйлчлүүлэх боломж бүрдсэн. Замын үддэх ачаа тээврийн шин цогцлборт импортын тээврийн хэрэгслийн 3 гарцыг 22, экспортын 2 гарцыг 5 болж нэмэгдүүлж 28 барилга байгууламж, иж бүрэн инженерийн дэд бүтцийн шугам, 11 км цахилгаан хангамжийн шугам, дэд өртөө, зам талбайн гэрэлтүүлэг, холбоо тохиолдол, камержуулалт, хашаа хамгаалтын хэрэгсэл зэрэг ажлуудыг гүйцэтгэн ашиглалтанд хүлээлгэж өгсөн байна. Гашуун сухат бомбын барилга байгууламж зам талбайг өргөтгөн шинчилж, зорчигч ачаа тээврийн хэрэгсэл нэвтрүүлэх импортын 1 гарцыг 3, экспортын 1 гарцыг 3 болгон нэмэгдүүлж, нүүрс тээврийн хэрэгсэл нэвтрүүлэх экспортын 6 гарцтай байсныг 10 гарцтай болгож, олон улсын жишгт нийцсэн ухаалаг гарц, авт, пү, хүнд даацын авт зам, эрентгэн, ариутгал, эрэлч нохоон байр, лаборатори, холбоо тохиолдол, камержуулалт зэрэг ажлууд хийгдснээр бомбын нэвтрүүлэх хүчин чадал 3 дахин нэмэгдэх боломж үрдсэн байна. Мөн гашуун сухат бомбын өргөтгөл шинчилэн ажлын хүрээнд Өмнөгов аймгийн Хайрхан багт хил хяналтын байгууллагуудын ажилчдын уран сууц, дэд өртөөний барилга, гадна дулаан, цэвэр бохир ус цэвэрлэх байгууламж, уурын зуухын зуухны барилгын ажлын 90% гүйцэтгэлтэй хийгдэж байгаа. Цагаан дэл уул бомбын бүтээн байгуулалтын ажлыг улсын төсвийн хөрөнгө оруулалт болон бүгд найрамдах хятад ард улсын буцалтгүй тусламжийн санхүүжилтээр ажил хийж гүйцэтгэж байна. Бүгд найрамдах хятад ард улсын Өвөр Монголын өөртөө зас хорны Ашшаа аймгийн 114 сая юаны буцалтгүй тусламжийн санхүүжилтээр хилийн цагаан дэл уулын бомбын өргөтгөл шинчилэн ажлын ерөнхий төлөвлөгөө, техник эдийн засгийн үндэслэл, байгаль орчны үнэлгээ, зураг төсвийг боловсруулах ажил хийгдэж байгаа бөгөөд ажлын гүйцэтгэл 82% гүйцэтгэлтэй байна. Цагаан дэл уул бомбын барилга байгууламж, шугам сүлжээ, сүршлийн бүс, нүүрс, эрдэс баялаг ачаа тээврийн 12 игнээ бүхий хүнд даацын автозам, аялал жуулчлал, зорчигч шалган нэвтрүүлэх хэсэгт 6 игнээ автозам зэрэг иж бүрэн бүтээн байгуулалтын ажлыг 2025 онд эхлүүлнэ. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар дараах бомбуудын техник эдийн засгийн үндэслэл, байгаль орчны үнэлгээ болон зураг төслийн ажлыг хийж байна. Үүнд Хавирг, Ханх, Шивээ хүрэн цагаан нуур бомбын техник эдийн засгийн үндэслэл, байгаль орчны төлөв байдлын үнэлгээ, наривчлсан зураг төслийн ажил иж бүрэн хийгдэж дууссан. Улхан, Бургастай, Ханг бомбын техник эдийн засгийн үндэслэл, байгаль орчны үнэлгээ, наривчлсан зураг төслийн ажил дуусаж экспертизээр хянагдаж дүгнэлт нь гарсан байна. Ханг, Сүмбэр, Баян Ушуу, Булган бомбын техник эдийн засгийн үндэслэлийг мөн боловсруулсан. Ханг бомбын барилга байгууламжуудын зураг төсөв болон байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээ баталгаажиж дууссан байна.
Булган боомтын байгаль орчны нөлөөллийн наривчлсан үнэлгээний тайланг боловсруулна. Холбогдох байгууллагуудаар хилцүүлж байгаа. Боомтын барилга байгууламжийн болон шугам сүлжээний зураг төсөв экспертизээр хянагдсан байна. Сүмбэр Баян Ушуу боомтын техник эдийн засгийн үндэслэл байгаль орчны үнэлгээ наривчлсан зураг төслийн ажил хийгдэж дууссан. Мөн Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлийн тусламжийн санхүүжилтээр Боршо, Алтан Булаг, Сүхбаатар, Бичигт, Хавирга, Булган, Цагаануур боомтуудын үргэтгэл шинчилэл, барилга боловсруулалтын ажил хийгдэж байна. Боршо боомтын иж бүрэн үргэтгэл шинчилэлийн ажил автцам гадны инженерийн шугам сүлжээний боловсруулалтын ажил дуусаж байнгын ашиглалтад хүлээн авсан байна. Боомтын шинчиллэлээр нийт талбай 3.5 дахин өдөрт нэвтрэх зорчигчийн тоо 4.8 дахин, ачааны автомашины тоо 3 дахин, суудлын тээврийн хэрэгслийн тоо 6.7 дахин нэмэгдэж, зорчигч тээврийн хэрэгсэл хилийн боомтоор түргэн шуурхай нэвтрэн иргэд ая тухтай үйлчлүүлэх боломж бүрдэж, хууль бус чанарын шаардлага хангахгүй бараа бүтээгдэхүүн хилээр нэвтрэхээс урьдчилан сэргийлэх иргэдийн эрх ашгийг хамгаалахад чухал ач холбогдолтой болсон байна. Алтан Булаг боомтод зорчиг тээврийн 19, ачаа тээврийн 18, дэд бүтцийн 5 барилга, иж бүрэн инженерийн шугам сүлжээ, 6000 метр квадрат ногоон байгууламж, тусгаарлах зурвас сүхий 4 игнэ, 1.7 км урттай автозам, 7000 метр квадрат автозогсоол, 30000 метр квадрат боомтын доторх зам талбай зорчиг тээврийн хэрэгслийг түргэн шуурхай нэвтрүүлэх орчин үеийн технологи бүхий гарцуудыг шинээр ашиглалтанд оруулсан байна. Энэхүү бүтээн байгуулалтын үр дүнд Алтан Булаг боомтоор өдөрт нэвтрэх зорчигчийн тоо 3 дахин, ачааны тээврийн хэрэгслийн тоо 4 дахин, суудлын тээврийн хэрэгслийн тоо мөн 4 дахин нэмэгдсэн байна. Сүхбаатар боомтын нэг цэгийн үйлчилгээний цогцлбарын иж бүрэн үргэтгэл шинчилгээний ажлыг дуусган ашиглалтанд оруулсан. Сүхбаатар хилийн боомтын нэг цэгийн үйлчилгээний цогцлбарын барилгын ашиглал барилгыг ашиглалтад оруулснаар хил дээр хяналт хэрэгжүүлдэг төрийн байгууллагуудын үйлчлэгийг бүртэмжтэй ил тод үр ашигтай хөргөх механизмыг бий болголоо. Түүнчлэн зорчигчд болон гадаад худалдаа эрхлэгчдийн төмөр замын боомтер зарцуулж байгаа цаг хугацаа зардлыг 30-аас доошгүй хуваар бууруулж, улмаар боомтор түргэн шуурхай нэвтрэх боломжийг бүрдүүлж байна. Бичигт боомтод зорчигч тээврийн 24 байгууламж, дэд бүтэц, ногоон байгууламж бүхий өргөтгөл шинчилэл, барилга боловсруулалтын ажил явагдаж байна. Тус боомтод гайлын шуурхай удирдлагын төвтэй холбогдсон орчин үеийн теле хяналтын систем бүхий тээврийн хэрэгслийг автоматар бүртгэх ухаалаг гарцууд болон өндөр хүчин чадлын эрентгэн тоног төхөөрөмжүүд суурилагдахаар төлөвлөгдсөн байгаа. Боомтын шинчиллэлээр нийт талбай 3 дахин өдөрт нэвтрэх зорчигчийн тоо 4 дахин, ачааны автомашины тоо 3 дахин, суудлын тээврийн хэрэгслийн тоо 4 дахин нэмэгдэж, зорчигч тээврийн хэрэгсэл хилийн боомтоор түргэн шуурхай нэвтрэх нэвтрэн иргэд ая тухтай үйлчлүүлэх боломж бүрднэ. Азийн хөгжлийн банкны 106.3 сая Америк долларын санхүүжилтээр 2024-өөс 2030 онд хэрэгжүүлэх хилийн үр ашгийг нэмэгдүүлэх тогтвортой худалдааны төслийн хүрээнд хилийн хавирга, булган, Цагаануур боомтын өргөтгөл шинчилгээний ажил хийгдэх бэлтгэл ажил хангагдаад байна. Монгол улсын худалдааны тэнцэл таата чиглэл шилжиж байгаа тул олбогдуулан Төв Азийн бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааны коридорын дагуух хил дамсан худалдааг хөнгөвчлөх, Монгол улс дахь худалдааны зардлыг бууруулахад дэлхийн худалдааны байгууллагын худалдаа хөнгөвчлөх хилцээрийг хэрэгжүүлэх хуваарийн 14-т нэг цонхны эцсийн хугацааг 2025 оны 12-р сарын 31-ний өдөр гэж тодорхойлсон. Үүний дагуу Монгол улс гадаад худалдааны нэгдсэн цахим цонхыг хэрэгжүүлэх ажлыг эрчимжүүлэх зорилгоор Монгол улсын засгийн газраас 2023 онд шийдвэр гарган гадаад цахим нэгдсэн цахим цонх хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтаар дэд бүтэц олон төрөл тээврийн ачиж буулгах, шилжүүлэн ачих терминалууд барих бүтээн байгуулалтын чиглэлд дараах ажлуудыг хийсэн байна. Үүнд гашуун сухат боомтод 22 сая Америк долларын өртөг бүхий 10 сая тонн ачаа тээврлэх хүчин чадал бүхий автомат удирдлагатай чингэлэг тээврийн терминал ашиглалтанд орсон. Гашуун сухат боомтдох чингэлэг тээврийн терминалыг нийт 30 га талбад 40 тэрбум 350 сая төгрөгийн санхүүжилтээр байгуулсан бөгөөд 8100 чингэлэг буюу 259200 тонн нүүрсний багтаамжтай жилд 8 сая тонн хүртэл нүүрс ачиж буулгах экспортлох хүчин чадалтай болсон.
гашуун сугаат вонтын 34 га талбад 5 толгой гашуун сугаат чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалт болон төмөр замаас автоэврийн хэрэгсэл шилжүүлэн ачх терминалын бүтээн байгуулалтын ажлыг нийт 1 тэрбум 282 сая амрикт долларын санхүүжилтээр хийсэн байна. Шивээ хөрөн боомтод жилд 23 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадал бүхий ачаа шилжүүлэн ачх буулгах шингэлэг тээврийн автомат удирдлагтай 5G тээврийн терминалыг 100 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар барьж ашиглалтанд оруулсан байна. Шивээ хөрөн боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэхэд зориулж 929 сая төгрөгийн өртөг бүхий хилийн шалган нэвтрүүлэх 8 хаалга 2.1 тэрбум төгрөгийн өртөг бүхий гайлын хяналтын барилга ашиглалтанд орсон. Ханг боомтод 60 орчим сая Америкийн долларын өртөг бүхий жилд 2 сая тонн, 20 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай олон төрөлт шингэлэг тээврийн терминал ашиглалтанд орсон. Хавирга боомтод 4.7 тэрбум төгрөгийн өртөг бүхий ачаа тээврийн терминал 43.3 тэрбум төгрөгийн өртөг бүхий уурхагаас хилийн боомт хүртэлх 96 км автоцом 16 тэрбум төгрөгийн өртөг бүхий хүнд даацын төмөр бетон гүүрний ажлууд хийгдэж байна. Цаашид хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд анхаарна ажиллаж хувийн хөвшлөлтөд амтран боомтын өгчлөгийг дараагийн шатанд гаргах боомтын шинчилэл боомтын шинэлэг менежментийг хэрэгжүүлэх зорилтыг дэвшүүлсэн байгаа. Ингэснээр боомтын хөгжлийн эдлбэр газартаа эдийн засгийн өр өгөөжтэй байлгаж боомт нь орчин үеийн дэвшилтэт технологи бүхий терминал агуулах автоцом төмөр зам болон агаарын тээврийн цогцлбор болон хөгжиж олон төрлийн үйлдвэр үйлчилгээ тэдгэрийг дагсан хот суурин аж үйлдвэрийн парк үүсэх хөгжих нөхцөл боломж бүрдэх юм а. Боомтын ажиллах цагийн горим зэрэглэлийг нэмэгдүүлэх чиглэлээр дараах ажлуудыг хийж гүйцэтгэж байна. Экспорт импортын хэмжээг нэмэгдүүлэх ажлын хүрээнд боомтын ажиллах цагийн хуваарийг уртасгах, зэрэглэл гормыг дээшлүүлэх, боомтын үйл ажиллагааг сэргээх, нээх асуудлаар хоёр орны хилийн харилцааг зохицуулах, засгийн газар хоорондын хилцээрт өөрчлөлт оруулах чиглэлээр хамтарсан уулзалт яриа хилцээрүүд тогтмол хийгдэж байна. Хилийн боомтуудын ажиллах цагийн хуваарийг уртасгах, боомтын зэрэглэл гормыг нэмэгдүүлэх талаар Монгол хятадын хилийн боомтын менежментийн хамтын ажиллагааны комисс Монгол улсын хилийн боомтын захиргаа болон Бүгд найрамд Хятад Ард Улсын Өвөр Монголын өөртөө засах орны боомтын захиргаа хоорондын хамтын ажиллагааны механизмын хуралдаан Монгол Улсын засгийн газар хоорондын комиссийн бүс нутаг хил орчмын хамтын ажиллагааны дэд комиссийн хуралдаанд санал оруулан тодорхой шийдвэрт хүрч ажиллаж байна. Хилийн боомтуудын нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлж ажиллах цагийн хуваарийг уртасгах нь ажилласны үр дүнд хилийн боомтын ажиллах хугацааг сар дунджаар 430 гаруй цаг буюу 18 ажлын өдрөөр уртасгаж чадсан байна. Ингэснээр Монгол улс 2024 оны 3 дугаар удирдлын байдлаар гадаад худалдааны эргэлт 20.4 тэрбум Америк доллар болж, энэ нь өмнөх оны мөн үеэс 12.7%-аар ковид сар тахлын өмнөх жил буюу 2019 оны мөн үеэс 94.2%-аар өссөн үзүүлэлттэй байна. Хилийн боомтод үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын хэрэгцээ шаардлагын үндэслэн автозамын боомтуудын цагийн горим зэрэглэлийг нэмэгдүүлэх чиглэлээр холбогдох байгууллагуудтай хилцээр хийж зарим боомтын ажиллах цагийн хуваарийг уртасгасан цагаар болон амралтын өдрүүдэд туршилтын журмаар ажилуулж байна. Үүнд Баян Улшуу өвдөг бичигт зүүн хатавч боомт Бямб Ним гарагт өглөө 8-аас 17 цагийн хооронд Шивээ Хүрэн Сэхэ боомт Даваагаас Баасан гарагт 5-аас 20 цагийн хооронд Бямб Ним гарагт 8-аас 20 цагийн хооронд Гашуун сухат ганц мод боомтоос Даваагаас Баасан гарагт 17-аас 20 цаг, Бямб Ним гарагт өглөөний 8 цагаас 20 цагийн хооронд. Ханг мандал боомт Даваагаас Баасан гарагт 17-аас 20 цагт, Бямб Ним гарагт өглөө 8-аас 20 цагийн хооронд. Булган боомт Бямб Ним гарагт, Бургастай боомт Бямб гарагт тус тус нэмэлт цагаар ажиллаж байна. Мөн Сүмбэр Аршаан боомтын байнгын ажиллагаатай Хавир гар хашаат боомтыг олон улсын зэрэгтэй болох асуудлыг Бүгд Найрамд Хятад Ард Улсын талтай тохиролцоод байгаа. Замын үүд ирээн автозамын боомтын ачаа тээврийн хэсгийг 2024 оны 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн 2024 оны 9-р сарын 30-ны өдрийг хүртэл 24 цагаар уртасгаж ажилуулсан. Энэ ажлын хүрээнд дараах үр дүнгүүд гарсан байна. Тус ачаа тээврийн цогцлбороор цогцлбороор улсын хил нэвтрсэн тээврийн хэрэгслийн тоо өнгөрсөн оны мөн үеэс 41.3 буюу
41347 буюу 30.6% өссөн байна. Улсын хилээр нэвтэрсэн бараа эргэлтийн хэмжээг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад импортын бүрдүүлэлт 25188 буюу 70.6%. Барааны статистик дүн 573 сая Америк доллар буюу 49.2%. Ачааны жин 318.7 тонн буюу 32.4%. Татварын дүн 296.1 тэрбум төгрөг буюу 58.9% тус тус өссөн байна. Экспортын бүрдүүлэлт 5062 буюу 3 дахин. Барааны статистик дүн 33.2 сая ам доллар буюу 116.9%. Ачааны жин 362,000 тонн буюу 5 дахин тус тус өссөн байна. Замын үд суманд ачааны автомашины очир дараалал үүсэж жолооч ард иргэдэг бухимдуулах болон эмх замбрааг байдал үүсэх асуудал арилсан бөгөөд замын үд суманд том уурын ачааны автомашины очир дараалалаас үүдэлтэй орчны болон хөрсний бохирдол буурсан зэрэг үр дүнгууд гарлаа. Замын үд боомтын ачаа тээврийн цогцлбороор 2023 оны 4-8 дугаар сард гарах урсгалд 45178, орох урсгалд 48669, нийт 93843 автомашин улсын хил нэвтэрч байсан бол 2024 оны 4-8 дугаар сард гарах урсгал 65455, орох урсгал 69825, нийт 135280 автомашин улсын хилээр нэвтэрсэн байна. Замын үд автозамын боомтод хийгдсэн энэхүү туршилтын үр дүнд үндэслэл нь ачаа тээврийн хэсгийг 24 цагийн гормыг үргэлжлүүлэх талаар холбогдох талтай яриа хэлэлцээрийг хийж байна. Орсын холбооны улсын Алтан Булаг цагаан нуур боомтын ажиллах цагийн горимд өөрчлөлт оруулан 24 цагийн горимд шилжүүлэх талаар Уг найрамд Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны боомтын захиргаатай хил дамсан автомат удирдлагтай тээврийн ажиллах цагийн хуваарийг 24 цаг болгох талаар хэлэлцэж тодорхой үр дүнд хүрч байгаа. Хоёрдугаарт хилийн боомтуудыг төмөр зам болон хатуу хүчилтэй автозамаар үе шаттай бүрэн холбон тээвэр логистикийн өрсөлдөх чадварыг дээшлүүлэн ачаа тээврийн урсгалыг сайжруулж цаашид транзит улс болон болох суурь нөхцөлийг бүрдүүлэх ажлын хүрээнд дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. Хилийн боомтуудыг нийт 2650 км хажуу хатуу хүчилтэй автозам, 4600 км төмөр зам барих, шинээр 11 боомтыг автозамаар 4 боомтыг төмөр замаар холбох ажлыг хийж гүйцэтгэж байгаамаа. Тухайлбал цагаан нуур улаан байшин чиглэлийн 25.8 км хатуу хүчилтэй автозамыг байнгын ашиглалтанд оруулсан, Үлхэн боомтын чиглэлд Норвилэн Баян уул чиглэлийн хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 70% гүйцэтгэлтэй байна. Баян уул Үлхэн боомт хүртэлх 118.3 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 50% гүйцэтгэлтэй байна. Хэрлэн Сумаас Хавиргын боомтын чиглэлийн 124.5 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 30% гүйцэтгэлтэй. Таван толгой Манлаа Ханг чиглэлийн 477.1 км тусгай зориултын автозамын барилгын ажлын явц 97% гүйцэтгэлтэй. Баруун урт Бичигт чиглэлийн 277.3 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын явц 23% гүйцэтгэлтэй. Сүхбаатар замын үд боомт чиглэлийн төмөр замын төв коридорыг хос замтай болгох шинчлэх төслийн хүрээнд төмөр замын шугамыг шинчлэн хэрэгжүүлэх ажлын техник эдийн засгийн үндэслэлийг хийж байна. Ирээн цав Баян түмэн чиглэлийн төмөр замын шинчлэх төслийн хүрээнд тус чиглэлийн төмөр замыг шинчлэх наривчлсан зураг төслийг мөн гүйцэтгэж байна. Сайн Шанд Баруун урт Хөөт чиглэлийн төмөр замын техник эдийн засгийн үндэслэлийг Сангийн яам, Зам тээврийн яам болон Бүгд Найрамдах Сулангас улсын газар дэд бүтэц тээврийн яам хооронд байгуулсан санамж бичгийн хүрээнд Солонгосын Койка, Корел зэрэг байгууллагууд хамтран боловсруулсан байна. Зүүн Баян Ханг чиглэлийн 229 км төмөр замыг байнгын ашиглалтанд хүлээн авсан бөгөөд төслийн барилга угсралтын замын доод бүтэц 100%, замын дээд бүтэц 85%, Ханг Номгон өртөөний барилгын байгууламжийн ажил 100%, дохиол холбооны ажил 60% гүйцэтгэлтэй явагдаж байна. Ази Европыг холбосон бүсд нутгийн логистикийн төв байгуулах дамжин өнгөрөх ачаа тээврийг нэмэгдүүлэх чиглэлээр Бүгд Найрамдах Солонгос улсын Сангийн яам худалдаа хөрөнгө оруулалтын агентлагтай хамтран Алтан Булаг тээвэр логистикийн төвийг байгуулах урьдчилсан техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах техникийн тусалцааны төслийг хэрэгжүүлж байна.
3 дугаарт Монгол улсын агарын зайн зохион байгуулалт агарын замын ашиглалтыг сайжруулан дамжин өнгөрөх агарын хөлгийн тоог нэмэгдүүлж агарын тээврийн либералчлалтыг үе шаттайгаар үргэлжлүүлэх замаар ачаа тээврийн зангилаа төвийг бий болгож аялал жуулчлалын салбарыг дэмжих ажлын хүрээнд дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. Боомтын сэргэлт үндэсний хорооны 2023 оны агарын замын хилийн боомтын асуудлаар авах арга хэмжээний тухай А04 дүгээр тогтоолоор Увсаймгийн Дэглий цагаан нисэх буудалд шинэ боомт байгуулах асуудлыг Монгол улсын их хурлаар шийдвэрлүүлэхээр засгийн газрын хурлаанд оруулж хилцүүлэхээр тогтсон. Энэхүү шийдвэрийн дагуу хилийн боомт байгуулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төсөл танилцуулгыг боловсруулан улсын хурлд өргөн мэдүүлэхээр ажиллаж байна. Хинтээ аймгийн Өндөрхаан нисэх буудлын 3 сая ангиллийн болгох төслийн барилга ажлын явц 90% гүйцэтгэлтэй үргэлжилж байгаа. Мөн агарын замын байнгын ажиллагаатай олон улсын боомтын тоог нэмэгдүүлэх чиглэлээр Ховд аймгийн Ховд нисэх буудлыг 4 сая ангиллийн болгох төсөл, Хөвсгөл аймгийн Мөрөн нисэх буудлын хөөрч бух зурвасыг өргөтгөх нь гүчтгэж олон улсын 4 сая ангиллийн болгох төсөл, Дорнот аймгийн Чуулсан нисэх буудлыг 4 сая ангиллийн болгох төсөл, Өмнөгов аймгийн 3 сайхан нисэх буудлын хүчин чадлыг нэмэгдүүлж 4D ангиллийн болгох төсөл, Увсай аймгийн Дэглий цагаан нисэх буудлын хүчин чадлыг нэмэгдүүлж 4C ангиллийн болгох төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Дөрөвдүгээрт Монгол улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал тулгуурлан эдийн засгийн чөлөөтгөс хүрээ боомтуудыг үе шаттайгаар байгуулах ажлыг байгуулах замаар худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын Аз Номхон 7 бүс нутгийн эдийн засаг нийгмийн комиссийн 2023 оны 9-р сар зохион байгуулагдсан ээлжид хуралдаанаар Монгол улсад байгуулах боломжтой хүрээ боомтуудын асуудлыг хилцүүлж хүрээ боомтын тухай засгийн газар хоорондын хавсралтад Алтан Булаг, Сайншаанд, Улаанбаатар замын үд Чуулсан, Ховд хот, Хөшгийн хөндий, Бичигт гэсэн нийт 8 байршилд хүрээ боомт байгуулахаар батлуулсан байна. Монгол улсад олон улсын чанартай хүрээ боомт байгуулах ажлын хүрээнд шаардлагатай ажлуудыг үе шаттайгаар хийж байна. Үүнд хүрээ боомтын тухай засгийн газар хоорондын хилцээр тусгагдсан хүрээ боомт байгуулах боломжтой баруун бүсийн коридор, Ховд, төвийн бүсийн коридор, замын үд, Улаанбаатар, Алтан Булаг, Хөшгийн хөндий, Сайншаанд, зүүн бүсийн коридор, Бичигт Чуулсан байршлуудад нөхцөл байдлын судалгааг хийсэн. Хүрээ боомтын байршлуудад баруун төвийн зүүн бүсийн коридорын дагуу зах зээлийн болон байршлын хамтарсан судалгааг бүгд найрамд хятад ард улсын холбогдох судалгааны байгууллагуудтай хамтарч гүйцэтгэж байна. Замын үд сумандах бүс нутгийн логистикийн төвийг төшөглөн хүрээ боомт байгуулах техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулсан байдаг. Тус төлөвлөгөөний хүрээнд замын үдийн хүрээ боомт байгуулах техник эдийн засгийн үндэслэл боловсруулах ажлын суур судалгаа боловсруулах гүйцэтгэгчийг сонгон шалгаруулж судалгааны ажлыг мэрэгжлийн зөвлөх үйлчилгээний байгууллагаар гүйцэтгүүлж байна. Хүрээ боомтын боомтыг байгуулснаар өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний худалдааны өртгийг бууруулах буюу тээврийн зардал тээвэрлэлтийн хугацааг бууруулах Орос, Хятад, хөрш орнуудын зах зээлийг цаашлаад Аз Европыг холбосон дамжин өнгөрөх тээврийн орлогыг нэмэгдүүлэх дотоод экспорт импортын худалдааны эргэлтийг сайжруулахад томоохон түлхэц болно гэж үзэж байна. Монгол улсын засгийн газраас боомтын сэргэлтийн бодлогын хэрэгжилтийг Монгол улсын бүсчилсэн хөгжлийн бодлоготой уялдуулах боомтуудын бүс нутгийн эдийн засгийн интеграцид үзүүлэх нөлөө орон нутгийн хөгжилд гүйцэтгэх үүргийг нэмэгдүүлэх бусад орны боомтуудтай гадаад худалдаанд эзлэх байр суурираа өрсөлдөгүйц олон улсын жишгт хөргөн хөгжүүлэхэд онцгой анхаарч ажиллаж байна. Боомтороо хөгжлөөрө тэргүүлэгч улс орнууд боомтын ачаа тээврийн эргэлтийг зохицуулах зорилго бүхий томоохон эдлбэр газар бүхий хот суурин хэмээн тодорхойлж үйлчилгээ авахч аж ахуй нэгж иргэдэд чирэгдэлгүй мэрэгжлийн үйлчилгээ үзүүлж тэрхүү үйлчилгээнийхээ орлогоор санхүүждэг хэлбрээр хөгжүүлж байна. Боомтыг зөвхөн хил нэвтрүүлэх, шалгах, гайлын татвар хураамж хураах зэрэг төдийхнөр ойлгож байсан хуучны хандлагыг өөрчилж орон нутгийн хөгжилд хувь нэмрээ оруулдаг эдийн засгийн идэвхтэй үйл ажиллагаатай, эдлбэр газартай, ашгийн төлөө үйл ажиллагаа явуулдаг хэлбрээр хөгжүүлэх шаардлагатай байгаамаа. Иймд Монгол улсын засгийн газрын зүгээс боомтын сэргэлтийн асуудалд онцгойлон анхаарч эргэцүү орчныг сайжруулах зорилгоор боомтын тухай хуулийн төслийг боловсруулж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.